Сар шинийн баярыг тохиолдуулан сүлийн үеийн ухаалаг гар утсануудын худалдан авахд дараа төлбөрт үйлчлэгээний нийт хэрэглэгчдээ 3 сарын турш сар бүр 100 мегабайтын дата арих 20 цагийн Wi-Fi болон 50 мянган төгрөний хөнгөлөлтийн эрхийг бэлгэлж байна. Мөн түншлэн MobiZone багцуудын шинэ хэрэглэгчд 50-аас 200 минутын дараалтах хэрэглэний эрхийг 6 дугаар сэрэг дуустал сар бүр бэлэг болгон авна. MobiCom